бүхэндээ орой мэнд хүргэе. Гэр бүлээрээ оролцох боломжтой гэр бүлийн гишүүн бүрт зориулан бэлтгэн хүргэдэг хөгжөөнд цэнгэнд DNA шоу нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн маань хамгийн гол зүйл бол дүр төрх. Гэхдээ огт хамааралгүй хүмүүс хоорондоо адилхан харагддгийг битгий мартаарай. Нэвтрүүлгийн маань хамгийн гол зочид бол гэр бүлийн гишүүд. Зүүн жигүүрт эцэг эхчүүд, харин баруун жигүүрт хүүхдүүд байраа эзлэн зогссон байна. Тэдний голд нэвтрүүлгээс өгөгдсөн 2 сая төгрөгийг байршуулсан байна. Энэ удаагийн дугаарын зочноор дуучин Чажо. Өдөр надад ташуу ухтаа авцгаая. Энэ ба. Нэг нэг Аа, ямар ч юм байна. Ой. За алдарт хайрын дууны одоо тий бүр ингээд уянгийн дууны ханхүү бол мэдээч манай Монголын хэмжээнд бол Чожо. тий? Аа за яах За гэсэн. Э-саунд хамтлагийн гишүүн манай дуучин Чожо. За сайн уу Чожо? Сайн аа. Манай Чожо ер нь ингээд амьдрал дээр байхдаа ингээд айгуу галзуу мөртлөө яг нэвтрүүлэгт хамт оронгод айгуу дараахан сайн аа гэж. Тий. Дуулаж муулаад ичээд Тий, ирсэн. хөлс мөлс нь бөмбөрөөд. Тий. За Чожо манай нэвтрүүлгийн өмнө үдчихсэн үү? Үзчихсэн. Аа. Тий. Тэгээ чи яг зурагтаа үдчих байхдаа хамт тааж үдсэн үү? Аа үзсэн. За хэр оновчтой байсан? Тий, ер нь нэг 80 90% та бол байсан. Тийм үү. Тий. Үү, за бүгдээрээ чаачаад амжилт хүсье. Алга шаши. За ингээд Чойжоо. чойжодоо За. амжилтын дээдийг чин сэтгэлээсээ хүссэн юурөө ингээд олон таван юм ярилгүйгээр нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Нэгдүгээр үеийн шатыг тайлбарлая. За энд бол 10 эцэг эхчүүд харин энд 10 хүүхдүүд байгаа. Эдгээрээс 7-г хоёлын оновчтой зөв тааснаар 2 дугаар шат руу 2 сая төгрөгийг халааслан орох боломжтой. Таахгүй тохиолдолд сая 500, сая 800, 600 гэдэг доошоогоо яваад өгнө. За нэвтрүүлгийн зүгээс танд хоёр боломжийг өгнө. Маш ихээр эргэлзэж байгаа оролцогчийн багын зургийг харьцуулж харах боломжтой байгаа. За ойлгомжтой юу? За. За ингээд сонголтоо эхлэе. За. Эцэг эхчүүдээс сонголт эхлэнэ. Аа. А Б В. А А Б В Г Д Е. За яаж ин чажа За. Г гэсгэлээ. Г. Үзэгчтэй оролцогчийн маань сонголт Г. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн За байна уу? танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За та өөрийгөө танилцуулаарай. Намайг Баярмаа гэдэг Сэлэнг аймгийн Орхон тууснаас ирсэн. Холоос нэвтрүүлгийн маань зорж ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. За Баярмаа эгч маань хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. Баярмаа эгчээ та хэдэн настай вэ? Насаа хэлмээргүй байна. Аа, чожодо туслах гэсэн боловч Би амжсан амжилтгүй. гэдэг тий. Тий. За. За Баярмаа эгч хоёр хүүхдийн нэг нь энд ирсэн байгаа. За. За том нь уу жижиг нь үү гэдгийг хэлэх боломжгүй. За тэгэхээр дэлгэцэн дээр хоёулаа сонголтуудаа харъя. За нэгдүгээр сонголт. За. За ер нь бол хамарнуудыг маш сайн харах шаардлагатай байт юм байлээ. За. Тэ ерөнхий хөмсөг байдаг. За дараагийн сонголтыг харъя. Насны үед баярмагчтай хидтэй бол тэ. Тэгэхээр хоёулаа бас хүүхэд нь хидтэй байх. За баярмагчийн хацар маш их хонхоод юм байна. Тийм ээ. Тэ. За гурыг харъя. За дараагийн оролцогчийг харъя. Яаж За. юм? Ичээстэй хэцүү юм байна. Зургатаар харахаар өө энэ үү шүү дээ гэж хараад ирсэн чи. Яг ингээд харахаар За, за тав. 5 номер харина. Тийм ээ. За 5 номер дээр зогсож байгаа охин инээгээд өгөөрэй. Өө, Ва, за, жаахан за, за. хонхох Тийм байна, тийм нягууртай. байна. За 6 дугаар оролцогчийг харъя. Үгүй. Нэ нэ. За 7-ыг харах уу? За тэгээ. За. Мм. 7. За 8-ыг харъя. За. нэ. За 9-ыг харъя. Мүү нэ. За 10-ыг харчих уу? Тэгээ. За. За ингээ ерөнхийдөө бол оролцогчд дуусч байна. А эргэлзэж байгаа оролцогч их хоёлаа дахин харж болно. Хоёлаа 5 дээр эргэлзсэн үү? Тий, Яасан? тавыг харч. За 5-ыг харах юм байна. За 5 дээр зогсож байгаа, Г дээр зогсож байгаа оролцогчид инээгээд өгөөрэй. За, Инээ шүдийг харъя. Аа, шүдийг. Шүд шүд. Баярмаа гिचээ. Баярмаа гिच гүрийг гэдэг. Гүрийг гэдэг. За. За энэ үү. За, баригдсан, Хажуу баригдсан. Та хоёр тийшээгээ. баригдсан. За, сонголт ойлгомжтой юу? Сонголт ойлгомжтой. Тав. За. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт 5. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Г дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. Яа. За, нэвтрүүлэг эхлэхээс өмнө манай Чожо ер нь бол давгүй үзчихсэн 80 90% таалттай байсан гэдэг хариулттай орж ирсэн. Алдчихлаа шүү дээ жижигтэй. Ямар хэцүү юм бэ? 10 20% дээр алдаж болно үстэй. За. За, ингээд оролцогч Чожо маань 10% дээр алдлаа. Тагаагүй. За, дараагийн сонголтыг шууд хийх үү? За. Е дээр зогсож байгаа ах бол бас гоё шүү дээ. Ингээд зогсол мөксөл нэг юм. Тэ их өөртөө ихтэй нэг юм гоё юм байна. За, З. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт З. Сайн байна уу? Сайн. Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай та. Намайг Ариун цод гэдэг. Ариун зал. За, Ариун зал их хэдэн хүүхэдтэй вэ? 3 хүүхэдтэй. 3 хүүхэдтэй. За, ойлголоо. За, 3 хүүхэдтэй юм байна. За, ингээ хамтдаа Ариун зал их чинь нэг хүүхэдтэйг энэ чэнэс олъё да хоёлаа. Дэлгэцэн дээр сонголт гараад ирсэн байна. За, нэгдүгээр сонголт. За, мэдээж насны хувьд бол. Тий. Тэр бол бодоол. За, хоёрыг харъя. За. За. Өөр байна уу? Үсэг За, тий. харъя тэгээ. За, 3-ыг харъя. За, биш. Дөрвийг харчих. Чаа, чи тоглоод байгаа юм уу? Би тоглоод байгаа юм уу? Угаасаа ойлгомжтой шүү дээ. Харъя л та энэ ч. Бас хармаар байгаа юм уу? Хоёулаа нэг дээрээс амар эвгүй. Аа, эхэлсэн шүү дээ. манай хүн чинь сая нэг дээр алдсан, Тий. жаахан тэлтэрсэн. За, окей. За. За, чоожоогоо сайн харуулъя. За, чи инээлгмээр байна уу? Хажуу талаас нь хармаар байна уу? Хэлж болно шүү. Чи тэр юм. Дахиад алдахгүй те, чоожоо минь. Тав дээр дахиад гацчихж байна. За, 6. Ой. За. Чих бас их онцлогтой. За, 9-ийг харах уу? За, тэгээ. Сиг харъя. За, ер нь бол манай чоожоо бол нэлээд бас нухацтай үзэхэр шийдсэн байна. Ер нь бол эхнийх дээр алдсан учраас маш няхуур одоо үзэж байна. Чоожоогийнхэн сонголтыг авъя. 7. За. Яг оо. Итгэлтэй байна уу? Итгэлгүй байна гэхдээ За. 7. Үзэгчтэй чоожоо маань итгэл муутайхан сонголтыг хийлээ. Чоожогийн сонголт 7. Зөв хариултыг харцгаая. Зэ дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. За, 20% дууссан одоо. За 20% дууссан. Тий. Одоо бол таалт эхэлнэ. Тийм биз дээ. 80% та зөв тааж исэн гэхээр үлдэгдэл 20 дээр нь 2 удаа алдсан. 10 хүн байгаа. Чи одоо Одоо? ингээд алдах хэрэг байна. Алдах хэрэг байх. За. За ерөнхий ханыг бол авсан уу чойжоо? Авсангүй. Юусэн авсан. Юу ч алдах. Саяхан бол би ялалт байсан уу? Юу ч мэдгүй тэгээд. Юусэн. Айгүй За хэцүү юм ингээд байна. чойжоо маань үнэхээр шоконд ороод ах шиг байна. За зүгээр штэ хоёлаа одоо мөнгөнд бол сая төгрөг үлдсэн. За. Сая төгрөгийг хоёулаа хоёрдугаар шат руу заавалчгүй авч орно шүү чойжоо. За. За ингээд сонголт руу оръё. За. За сонголт. Б. За. Оролцогчийн маань сонголт Б. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Утган жаргал гэдэг Арангай аймгаас ирж оролцож байгаа. Үу, манай нутгаас ирсэн бэ. 500 км-ийн цаанаас ирсэн бэ. За. За, Отгон жаргал эгч маань хэдэн хүүхэдтэй вэ? 4 хүүхэдтэй. Хэдүүлээ Отгон жаргал эгчийн нэг хүүхдийг хэмжээнээс олно. За тэгээ. За. За. Хамрыг хоёулаа сайн харъя тий. Байж гараа. Ерөөсөө наад бол чи баг ямар шаваг юм шиг. 28-ыг Хоёр. харъя. 2 8. За. Жоо холоос харнаа. Тэг холоос хар. За дараагийн сонголтыг харъя. Ингээд сунгаад ингээд харч марч юм шиг. Ингээд. Бас юм биш. Одоо Яг би чи энэ алдах дээр хэрэггүй байгаа харцчин шүү дээ. байж иж За, сайн за. харах байхгүй. За 7-г харъя. За 8-ыг харах уу? Харна харна бүгднийг нь харна. За. Харлахгүй яах вэ? За. 9 номерыг харъя. Гяс харъя харъя. За 10. Манай энэ язрааг байна уу? За чожо сонголтоо авъя. За 3. 3. Тий. Тэлтэй байна уу? Тэлтэй байна. Одоо алдах хэрэгтэй байхгүй. Тэгээд За. алдвал одоо болий. ойлголоо. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт 3. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Б дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Мо. Яа, за чожо минь ээ. Одоо алдахгүй. Одоо энэс цааш алдахгүй. Одоо энэс цааш алдахгүй. За таалаа таалаа. Холоос За ирсэн байна. нэвтрүүлгийн маань зорж ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Охины хувьд хэн гэдэг вэ? Намайг Агима гэдэг. За, Агима маань айлын хит дэх вэ? Би айлын том охин. Аа. Ээжтэйгээ нэвтрүүлэгт оролцож байгаа. Аха, доороо 3 дүүтэй. Тэ 3 дүүтэй. Аа. За, ээжтэй хандаад гоё хэлэх үг байна уу? За бүгд алга ташээ. Ээж таньда хязгааргүй хайртай шүү. Ваа. яа. Ээжээ дуурайс өстө өөр болсон юм. За баярлалаа. Та хоёртай ажил хамгийн сайн сайхан бүхний хүссэн өрөө. Баярлалаа. Манай чойчод бас урам зориг өгч таалгуулсанд маш их баярлалаа. Маш их баярлалаа. За. За яг ийм адилхан хүмүүс байвал гоё л юм. За дараагийн сонголт руу орё хоёлаа. За би чинь За А руу оръё. Одоо А руу. эртэж өдрөө оръё. За, Аав нь тэгээ. руу оръё. Тэгээ. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт А. Сайн байна уу? Сайн байна уу? Өөрийгөө танилцуулаарай. Намайг Мөнхтөр гэдэг. Мөнхтөр ах хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр За баярлалаа. Хүү охин. Аа үгүй шүү дээ. За зогсон юм аа. Йоо сандарч авах юм. Хөө гэл. За Мөнхтөр ахын хоёр хүүхдийн том нь уу бага нь уу энд ирсэн байгаа. А дөрөв дэх сонголтыг харъя. За дөрөв. За тавыг харъя. Аа. Зургааг харъя. Далаг харах уу? Тэгээ. За. За 8 номерыг харъя. За 9-ийг харъя. За 10. Мм. За. Чожогийн сонголтыг авцгаая. За яаж юм? Ямар Одоо алдах хэрэггүй шүү дээ. 6. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт 6. Зөв хариултыг харцгаая. А дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Биш. Яна чаж. Алдах хэрэггүй амьдрал штэ. Өө Ээжийн мөнгө штэ гэдэг. 30 өрөө очлоо штэ. За оролцогч маань амжилттай бүдэрснээр 2 сая төгрөгнөөс 800 мянган төгрөгтэй өргөсөн байна. За. За дахиад сонголтыг Лабарсан. аавудаас эхэлмээр байна те. Эхлэхгүй. Энэ таагаагүй болохоор тэгээд эдгээр бас амар рандом үлдчих юм аа. Айгуу. Надаа ингээд харагдаад байгаа байхгүй энэ ээ дээр зогсож байгаа. Ингээл нэг төрөнөөс хойш нэг юм гой нүүр дүүрийн инээсэн инээгээрээ гэвэл инээгээл те. Уурлаараа гэвэл уурлмаар ч юм шиг нэг юм гой өгөл давал цайтан хүн байгаад байгаа байхгүй юу? Ах байж гээ. Байж эгөө, за, Сүүл за, тус за. олон юмргүй хүмүүс чи гоё. За вэ. Дахиад Вэ. нэг авъя үзье. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт вэ. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Аа намайг Сүхбат гэдэг. За, Сүхбат ах хэдэн хүүхэдтэй вэ? 3 хүүхэдтэй. За, гурван хүүхдийн нэгийг олъё да энэ чинээс. Үү. Аа, Чи чи битэн ингээд хүний толгой ариулдаг л дээ. Ямар ядаргаатай. би чи угаасаа л тийх зорилготой юм чинь. За. За. Жожо болохоор дараагийнх гэ хэлээ яваарай за. Тэгэхгүй За, л нөгөө тэгээ. дараагийнх гэ тэнгүү чи таагаад байгаа юм уу? Би таагаад байгаа юм уу гэдэг байгаа байхгүй. За 6 номер. Хүмсэг ахын хүмсэг бол их гоё. Тэгээд бас хамар бас. Дуурахаар л. Хүмсэг юм да. Хүмсэгтэй. Тэ тэ тэ. За, эргэлзэж байгаа оролцогчдоо дахиад нэг харьцуулаад харчээ. 7-ог дахиад нэг харчиж Долоо. Долоо. Энийг лээ. За мэдүү камераа. Оо, хөөрхий. Мм. Оо, бүр зураг авахулахдаа ингээ энийгээ сарцнаараа харж байна хардаа. Яг бүр селфи чинь. За, Хөөрхий долоо. инех юм аа. За, манай чоочо ингээ инээдэнд нь хурдагтаад. Энэдэнд нь хурдтагтаал. За. Дөрөв ах нь өстой буруу зогсон. Одоо яг л зүг байх болтгоо ээ. За, оролцогчийн маань сонголт 7. Зөв хариултыг харцгаая. В дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. За баяр үргээ, баяр үргээ, баяр үргээ. Хоёр оролцогчоо тайлны гол руу ирж байна. За ямар байна? Баяр үргээ. Хоёр байна. Алдах ирэхгүй чоочо маань дунд нь нэг алдсан боловч Бас нэг боломж дараа нь олгосонд баярлалаа. Яа. Яг эргэлдэж байгаа л. Яг Чи гэхдээ мундаг сонголт хийсэн. Хүмүүс ингээд ингээд дараалуудаа ингээд хараад тахлаа бүгд хоорондоо адилхан юм шиг, Тийм. бүгд хоорондоо адилгүй юм шиг аим. Тий, тарих эргээд унж байгаа Тийм байхгүй тий. Сайн байцгаана уу? Сайн. За, чамайг хин гэдэг вэ? Инэрл гэдэг. Инэрлээ. Чи аавынхаа юуг дуурайсан бэ? Аав юу? Инээхийн. Инээхийн дуурайсан уу? Йоо, яг мундаг. Аавда хайртай шүү. За, нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. За, баярлалаа. За, Ямар хэцүү юм одоо бэ? дараагийн За. сонголтыг хий. За тэгье. Шууд орё хоёлаа. Би чинь түр А дээр алдсан шүү дээ, тий. За. За, Ж авъя. Ж? Тэг. За, оролцогч маань сонголт Ж. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Санам Сүүний Дашчамц гэдэг. Дүү хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. За, хоёр хүүхдийн нэг нь олондоо хоёлаа. За. За, дэлгэцэн дээр сонголтуудыг харъя. За, үнэхээр гоё Арын юм шүү. нээлттэй. Э? За, тогсон Юу? тогсон. Йоо, зүр зүрхээр явуулчих гэдэг юм чааж. За, хоёрыг За, үзье. маш гоё инээдэг, маш гоё хамартай, гоё Тийм нүдтэй. байна. Өстой зориулдаг залуу. Тав. За, зурга. Ай. Үгүй энэ юм жаргалаар хариу. Энд юу болоод байна гэдэг шиг. За. Аймыг харъя. Үү. За, Байж, Ж байж, дээр байж, зогсож байж, байгаа 8 дээр зогсож байгаа инээлгч хөө ядаад. Тэгэл та. За, тийм харин би чам тус олох гэхээр үгүй үгүй ч гэж. Байж байж. За, инээ 8 дээр зогсож байгаа За. оролцогч инээгээрээ. Шидэн нарыг. Мм. Нэг Тийм. Аа, бас. Чихийг харъя да. Агаан 9 дээр зогсож байгаа Дахиад оролцогч ганц чихийг харчих. харъя энэ. Ингээд өгөөрэй. ганц ингэж. Аа, за болсон. За, Дашчансын чихийг харъя. За бас. За. Ингээл ирж шүү. Хажуунаас нь харахлаар бас юм байна. За, 10-ыг нэг харъя. За 10-ыг харъя. Үгүй. Үй. Аа, хөөрхөн дуулууртай инээдий. За. За, эргэлзэж байгаа оролцогчийн зургийг хоёлоо гэлс харчээ. Тэгээ. 9 12. За, 9 10-ыг харъя. За. За. За, Амар 10. арай л өрөөлээ. Харин тий. За. Арай шантар юм Үу. Хөөрхөн Харин тийм ээ. хөөрхөн юм аа. За, За. хоёулаа ботхон нүдтэйгэр нь би 9-ийг сонгоё. За, үзэгчтэй оролцогчийн маань сонголт 9. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Ж дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Оо! Yes, хоёрыг хайсан гол руу ирж байна. Тимээ үзэгчтэй Чочо маань алдахгүй явсаар байна. Ингээд амжилттай хэд оролцогч таасан бэ? 3-ыг. 3 дахь нь. Тий. За ингээд энэ мэдчлэн Чочо маань 7 оролцогчийг таана. За. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За чамайг хэн гэдэг? Намуу Номоо? Номоо нь хэдэн настай вэ? 6. 6. 6 настай гинэ. За аавын хувьд анх аав болоход ямар мэдрэмж төрж исэн бэ? Маш гоё мэдрэмж төрж исэн. Тэгээд ийм хоёр хөрхөө охин гаргаж ирсэн ханда маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Үгүй амар хөөрхөн баярлалаа. Номона аавтай зориудод гоё үг хэлээд хацар дээр нь үнсээрэй. Аавтайгаа хайртай шүү. За баярлалаа танаа гэр бүл За, баярлалаа. аж арга хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө баярлалаа номона. Баяртай. Чойчо маань гурван оролцогчийг маш амжилттай таалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр эрүүл байх амархан Vitas брэнд ажиллаж байна. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй оролцогч Чочо маань эхний нэгдүгээр шатн дээр гурван оролцогчийг зөв тааж 800 мянган төгрөгийг халаасч чадсан байна. Гэхдээ одоо бид хоёр дөрвөн оролцогчийг таана. Дахиад тий. Ямар байна Чочо? Хэцүү юм байна. Үнэхээр хэцүү юм байна. Тийм. Гэхдээ бас айгүй бас өвөрмөц оролцогчд оролцож байна. Миний би өвдөн анхын дугаарыг үзсэн л дээ. Тэрэн дээр бол би яг 80 90% таас. Би бол худлаа яриаггүй гэж. Би бол ерөөс бодлоо яриаг. За Чочо айлын хэд хүүхэд вэ? Би айлын баг. Өө тийм үү. Дээрээ Дээрээ ахагчтай. багадаа хэр сахилахгүй хүүхэд байсан бэ? Одоо том болоод бол ер нь нэг юм дүлгөөхөн манай Чочо чинь буур сууртай штэ. Угаасаа тэгэл хөдөлгөөнтэй нас гэж байдаг шүү дээ. Тэгэл өсөр үелэгөө ороод жоохон ер нь Хөдөлгөөнтэй нас чинь чиний хувьд хэдээс хэдэн насны оронд? нэг 5-аас тэгэл нэг хөлд ороод тэ нэг 10 11 хүртэл. Ааха. За чочо хоёлоо нэвтрүүлэгт эргөө орё тийх үү? За, тэгье. За ингээ сонголтоо эхлэе. Мэдээж зүүн жигүүрээс сонголтыг хий. И. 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 За, оролцогчийн маань сонголт И. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? За, та өөрийгөө танилцуулаарай. Намайг Үүрэн Цулман гэдэг. За, өөрийн цолмын эгч маань хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. За, баярлалаа. За, ингээ оролцогчдыг харъя. За, өөрийн цолмын эгч хоёр хүүхэд нэг энд нэг нь энд байгаа. Нэгдүгээр оролцогч. Нэгдүгээр оролцогч. За. Аха. За, Хоёр. хоёрдугаар оролцогч харъя. Үгүй. Чи Ингэнгүү дөрөв чаашаа ингэж жагаад тархин намайг мэрэгэн. чи балсан шүү. Үгүй чи тэг үгүй гэсэн чи тэр сонголтын дээр. Харин тийм тэрэн дээр чинь би ингээд дотор ингээд бас нэг юм ингээд явчихж байгаа. Ингээл эдсэн сэргээл те. Аха. Ингээд л бүг гээл бүдрээ явчих технээсээ. За 6 харъя. За 8-ыг. За 10-ыг харъя. За 4 дугаартай оролцогч. Чиг дахиад нэг харч. За дөрвийг дахиад харъя. За хоёулаа инээлгээ. За и дээр зогсож байгаа оролцогч инээгээрээ шүдэ гаргаарай. За дөрөв инээ. Дөрөв инээгээрээ шүдийг харъя миний дөө. За ээжийн шүдийг харъя. За. Ямар гоё шүдтэй юм бэ? За ер нь бас харц. За. Хоёрыг дахиад нэг харъя. Хоёрыг дахиад харъя гэж. За хоёр дээр зогсож байгаа оролцогч энийгээд өгөөрэй. За тэр хараа инээлт нэг юм чих хөлбөр яв. Хажуу тийш хараарай. Чихийг ганц харч. Чихийг харъя. Энд хажуу тийшээ хараад өгөөрэй. Ирүү бас яг байна тий. Хамар бас. Тий. За мэдгүй чойж За чойж хажуу талаас нь намайг харахад загнаад ирдээ. ингээд 2 4 2 чинь эргэлзүүлээ явцсан. За За сонголтыг сонголтоо. авъя. Сонголт. 2. За үзэгчтэй оролцогчийн маань сонголт 2. 3 олдсон шүү дээ. Зөв хариултыг хамтдаа харцгаая. И дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Yes! Чача чи шүү. Алдах хэрэггүй чача гэж бараг үний юм байна да оролцогчтойгоо Охиныгоо тайзны гол руу ирж байна. Оо, ямар гоё юм бэ? Чи ямар гярхай юм бэ? Баахан эргэлжсэн аа. Яагаад хоёрыг сонгоч вэ? Тийм, түрүү нөгөө эргэлжсэн над 7-ыг дахиж нэг хардаг шиг л Аха. тий. Аа, тэгэхэд л яг окей болсон уу те? Тийм, тэгээд сая хажуу талаас харсан чинь та хоёр бүр яг амар адилхан харагдсан. Нүдний энэ төгсгөл чихнэх. Тэгээд яа урдаас нь харахлаар бас мэддэхгүй байгаа гэсэн чинь хажуу талаас яг гоё ялгаанууд нь гарч. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? За, та хоёрт энэ өдрийн мэндийг хүргье. За, охины нь хэн гэдэг вэ? Хулан. Хулан хэдэн настай вэ? 11. За, Хулан, чи ер нь ээжтэйгээ адилхан уу, аавтайгаа адилхан уу? Аавтайгаа. Аавтайгаа адилхан юм уу? Тийм, гэхдээ энэ- Чойчо. Чих нүд нүдний энэ төгсгөл мөсгөл юмнууд чинь бол яг л ээж юм байна. За, охиндоо хандаад хэлэх гоё үг байна уу? Охинтой маш их хайртай шүү. За, охин ээжтэй хандаад. Ээж охин танд маш их хайртай шүү. За, ээжигээ үнсэрээ. Ваа. За, баярлалаа. Танай гэр бүл дааж чараад хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөе. Баярлалаа. Баярлалаа. Нилээ өндөр л охин гарч ирэхэндээ те. Яа, амар хэцүү юм залуу. За. За, одоо дараагийн сонголтыг шууд хий хоёлаа. Гурван сонголт хийх юм байна. За, одоо хоёлаа ааудаасаа сонголт хийх үү? Битүү ээжүүдээс сонголт хийсэн юм чи. Тэгсэн. Би чинь одоо ингэ дөрийг татсан гэлөө. Тийм, одоо гурыг татсан, таа. За, сонголтыг авъя. тий? За е. За. Оролцогчийн маань сонголт Е. Сайн байна уу? Сайн байна уу? За, таныг манай чойжо гамнаад байсан. Тэгэхээр би бас дотроо нөгөө Яг одоо энэ хүн зэгдүү цагт л одоо та тусвал. Та өөрийгөө танилцуулаарай. За, намайг Баатар гэдэг. Сүхбаатар гэдэг юм байна. За, хэдэн хүүхэдтэй вэ? Би 3 хүүхэдтэй. За, гурван хүүхэдтэй. Ойлгомжтой хоёлаа. За, ингээд Баатар ахынхаа хүүхдүүдийг олцгоё. Хүүхдүүдийг гэж хүүхдийг олцгоё. Е. За. Арай л бас тийм насны хувьд бол Тий. за хоёр. Нилээх мөнгөтэй юм тий. Тийм байна те. Аав дээр бас нэлээд мөнгө байна. Охин дээр ч нэлээд мөнгө байна бас те. За, 5. За, тавыг харъя. Бас ингээ харангууд адилхан юм шиг ингээд бүгдээрээ ингээ адилхан харагдаад байгаа. Айгуу. За. За. Гош. Үй. Аа. Гош. Хамт тэнэлвч. Е дээр зогсож байгаа оролцогч, 6 дээр зогсож байгаа оролцогч хоёр инээгээрээ. Үу, шүтийг харъя. Гош. Оо, за шүтнүүд байдаг. Шүт байдаг. Шүт хайцсан бэ. Та хоёрын жихийг нэг харчих тэхөө. За, хоёр тийшээ хараад өгөөрэй. Минь яг зөв. За, жоохон наашаа. Жоохон наашаа чихэн жоохон харч. Аа, за наашаа хараарай. За, аа яг хараа. Ингээд хараа. Гурвал бас ахмар те. За, 8-ыг харъя. За, 8-ыг харъя. Сайн уу? Манай 8 дээр зогсож манай. байгаа оролцогч. Арыг Дараагийн оролцогчийг харъя. 10. За, ингээд сонголт дууслаа. 6-ыг дахиад нэг харъя тэхөө. За, тэгээ 6-ыг тэгш нэг харъя. Ганц дарчсан. За, аав инээгээл энэ. Ямар адилхан юм бэ? Аа. За, чожогийн сонголтыг авъя. Байж би тэмцээнээс шипи авч байгаа чи. Сая ичээд инээчлээ. За, 6. За. Оролцогчийн маань сонголт 6. Тэр ах нь алдцаа одоо бити алдсан байгаасаа. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Е дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Хоёр оролцогчоо тайзны гол руу ирж байна. За, баяр үргээ чаачаа, баяр үргээ. За, одоо алдах хэрэгтэй угаасаа. Угаасаа алдах хэрэггүй. Үнэхээр сайн та чинь. Сайн уу? Сайн. За, чамайг хэн гэдэг вэ? Ануужан. Ану, чи хэдэн настай вэ? 6. 6. Оо, ямар их 6-тай хүмүүс орж байна те. За, Анужаа, чи аав ээж хоёрынхаа яг хэнтэй нь адилхан бэ? Аав. Аав уу? Яг юу нь адилхан юм? Аа, чихэн. Воо, хэн чамд тэгж хэлсэн чихэн адилхан гэж? Би өөрөө бодоод таасан. Аа, за за за. За за за. Тэгвэл энэ ахан ч гэсэн та хоёрыг чихээр нь таасан шүү. За юу, Чи та яг хоёрыг үнэн чих таасан айгүй байж адилхан юм бэ? Миний 3 хүүхдийг төөлж гисэн хандаа насан туршдаа айлж чадамжилж явах талаар танилцъя. За. За, охиндоо хайртай шүү. За, баярлалаа охиноо үнсээ. За, За, Анужаа, үнсье. аавдаа зориулаад гоё хэлэх үг байна уу? Би аавдаа хайртай, ээжтэй хайртай. Дүү нартай? Хоёр дүүтэй хайртай. За, баярлалаа. Танай гэр бүл таж жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. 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 За, баярлалаа. Хоёлоо сонголтоо явах уу? За, эхний бүлэглэн дээрээ дахиад нэг Г. Г. Аа за. Оролцогчийн маань сонголт Г. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Дахин уулзахын өрөөл байжээ. За. За, дэлгэцэн дээр сонголтуудыг харъя. Одоо сонголтгүй болсон шүү дээ би. Тийм үү? За за. За, дөрвийг харъя. За, тавыг харъя. Аа яа, энэ дээр сте. Наймыг харж байгаа. За тэгээ 8-ыг харъя. 10-ыг харъя. За нэг. За. Оролцогчийн маань сонголт 1. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Г дээр зогсож байгаа оролцогч танай ээж мөн үү? Мөн. Вау! Жожо! Жожо! Үнэхээр мундаг юм аа. Жожо. Жожо. За, хоёр оролцогч байгаа тайсны гол дөрж байна. За, үнэхээр юм бас ингэ зэрэгцүүлээ зогсохоор адилхан байна уу, Жожо? Ерөөсөө төс алгуу би одоо логикоор л та хоёрыг оллоо шүү. Аавтайгаа их адилхан үг байна тийм ээ. Юу вэ? Хамар мамар яг л юм шүү дээ. Бодлоо яриа дээ. Аавтай яг аваагаад уураа. Тийм үү? За, сайн байцгаана уу? Сайн сайн байна. За, хүүгийн хувьд нэр нь хэм блэ? Дүлгөн гэдэг 21 настай. За, Дүлгөнөө чи аав чирхэн яг хинтэй адилхан. Аавтайгаа илүү адилхан. Аа, за за. Та хоёрыг логикоор олсон Тийм. гинэ. Би болонгод хамраар чинь тэгээд бас энэ хэсгээр таньсан. Тэгсэн манай хүн болонгод шал өөр юм орлоо олсон юм байна л та. Тий. За, Дүлгэн айлын хэд хүүхэд вэ? Айлын баг дээр ихчтэй. Дээрээ нэг ихчтэй. За, Дүлгөнөө ээжтэй зориулаад хандаад гоё чин сэтгэлийн үгээ манай бас нэвтрүүлгээр дамжуулаад хэлээч. За. Ээжтэй хайртай шүү. Гэр бүлийнхандаа бүгдд нь хайртай шүү гэж хэлье. Инхри цэцэгтэй хайртай шүү. Энэ өдрийн минь төргий гэж хэлье. Оо, завшааныг ашиглажлаа. Манай дүү байгаа. Оо. Тэгэхээр нөгөө найз охин мохны багтаад гэж Дандаа л юм малгай юм бодчих шүү дээ. За, баярмаа гिचээ. За, танаа хүү бол тантай тийм адилгүй гэж үнэн үү? Үнэн баха. Тийм үү. Тоглоомыг эвдэх гэж л зорилготой орж ирсэн шүү дээ. Оо, эргээд. Тий, насаа шилэхгүй тий. Бүр Намайг өвөг анхнаасаа чангалсан байхгүй юу? Тийм бэ Тий, зүгээр. Тэгээд би өстө шигшиж шигшиж үлдээж байгаа л тээ. За, ээж нь ч гэсэн хүүдээ хандаад гоё юу хэлээч. За, ээж нь хүүдээ маш их хайртай шүү. Тэгээд сургуулаа сайхан төгсөөд сайн эмч болоорой гэж хэлье. Аа, шүү. Мундаг эмч болоорой. Танаа гэр бүл таж жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Баярлалаа. За, дөлгөө эмчтэй баярлалаа. За, баярлалаа. За. За. Хүүе чи чинь ямар амар логик энтертэй тоглоод байна. Чожо. Тий, одоо тэгхэл хэрэгтэй байна. Одоо ингээд 25% таа шүү дээ. Одоо 4 үлдсэн юм чи. Тэ. За, одоо хамгийн сүүлийн нэг оролцогч. За, дахиад алдсан дээр Хай. зэ. Зэ. Дахиад сайн байна уу? Дахиад л бит хоёр гэдэг шиг. Ариун зал ихчийнхаа нэг хүүхдийг энэчнээс олох ёстой хоёлоо оролцогчтой харъя. За, Дөрөв дөрөв. хэд дэргээ алдчихлаа. Хоёлоо чи хэд дээр гэж алдлаа? Нэг жоохон хүүхдээр алдчих шүү Тийм гэсэн. билүү, тийм. Тийм баха. За, За. 4 номер, 5 номер. Аа, би тэрэн дээр алдсан биш үү. За, 8 номерыг харъя. Мм. За, 10 номерыг харъя. Би яа идэх үү? Багаан зураг уу? Тийм. За. 5 дахь Хүүхдийн хүүхдийн багаан зургийг харъя. За, ингээд зэ дээр зогсож байгаа оролцогч болон тав дээр зогсож байгаа оролцогчдын багын зургийг хамтдаа харцгаая. За. За, 5. Ингээд үзэгчтэй оролцогч маань сонголт 5. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Зэ дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Yes! Хоёр оролцогчийнхаа тайлбарын гол руу ирж байна. За баяр хүргэе Чоочо. Үзэгчдээ Чоочо маань нэгдүгээр үед 7 оролцогчийг зөв тааж 800 мянган төгрөгтэй үлдлээ. Сайн байцгаана уу? За түрүүн жөнгөө манай Чоочо ингээд Бодлоо. Айгүй их Бодлоо. бодлоо. Яасан автага адилхан байх вэ тий? мөнгөнч мөнгөнч л нэг юм оллоо доо. За хин гэдэг вэ? Нэмдийн Эрдэнэ гэдэг 14 настай дараа 2 дүүтэй. 8 дээр. За. За. Автага адилхан тий? Тий. Би тэгээд хараа хамгийн хэцүү автага адилхан хүмүүсийн эхлээд хоёул төрөл хоёр Тийм байна. автчихлаар чи ингээ шоконд Тийм ороод байна. авчих жоох байхгүй. Тийм байна тий. За ээж нь охиндоо хандаад гоё үг хэлээ. Охиндоо хайртай шүү. За ээжтэй тэгээд сайн тус болж байгаарай, хань болж байгаарай. Тэгээд танай гэр бүлд аж жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Баярлалаа. За. За ингээ үзэгчтэй Чочо маань нэгдүгээр үе 7 оролцогчийг амжилттай тааж 800 мянган төгрөгийг халаасалсан байна. Энэ хүү мөнгөтэйгөө бит хоёр хоёрдугаар шат руугаа орох болно. Ингээд хэсэг хугацааны дараа эргүү уулзцгаая. Баярлалаа. Үзэгчтэй нэвтрүүлэг маань амжилттай үргэлжилсээр байна. Ийхүү хоёр дахь шат маань аж жаргалтайгаар эхэлж байна. Ингээд чойж байгаа дахин урий. За, чойжо. За. Ярха чойжог би бүр нэрлэлсэн ш чамаг. За. Зүгээр үү? Ярхаа чойжо. Чойжо хэр вэ? Хэцүү нөө. Хэцүү байна уу? Тий. Аа. Гэтэ одоо бас гайгүй. Гэтэ чойжог хараад байхад явн чангарч байна. Ер нь бол ингээ явн муутдаг хүмүүс байна, явн чангардаг ч хүмүүс байна. Манай чойжо бол явн чангард юм байна. За хоёлаа нэвтрүүлгээ эхлэхээс өмнө нэг ганц хоёр асуулт асуучих тийм За. үү? Чи ээжтэйгээ аавтайгаа хэр татна вэ? Аа ээжтэйгээ арай л. Аха. За тэгвэл чиний хамгийн дотны хүн бидэнд бичлэг илгээсэн байна. Хоёлаа хамтдаа үзье. Манай нэвтрүүлгээс чамд барьж буй сюрприз. Аа за. Чошо багтаа бол зүггүй байсан. Сармагчин шиг л бүх юм дэвэр ингээл өсөрч хараагаал. Тэгээ биччихэлтэй болохоор бид нэр жижигхэн сармагчаа ингээл өхөөрдөж дууддаг байсан. Ер нь айлын 3 дахь баг хүүхэд болохоор нэлээ ирэх өссөн. Тэгээ жоохон зүггүй талдаа. Гэтэ хайр татмаар л хүүхэд байсан. Би ер нь бас хоёр дахь арай илүү хайрладаг байсан. Алхам тутамдаа л намайг ер нь баярлуулдаг та. Би хүүхдэрээ ер нь үргэлжил бахархдаг гэсэн. Мундаг шүү миний хүү чинь мундаг гэл. Би хэдийгээр хүүхдүүдээ хангалуун сайхан өсгөж чадаагүй. Тийм боловч өөрсдийнхөө хүсэл мөрөөдлөөр өөрийнхөө одоо мөрөөдөл аяасынхаа аяасаа хөгжүүлээд ингээд сайхан явж байгаад нь бол ээж нь их баярлалдаг аа. Тэгээ миний хүч их том мөрөөдөлтэй их том зүйл ярьж мөрөөдөж тэр болгоно билээсэ гэж ээж нь сэтгэл зүрхээсээ залбирч суудаг өтөх байх ч гэж бас боддог. Аа тэгээд ингэж сайн сайхан явж байгаад би ээж нь их баярлалдаг шүү. Ээж нь хүүгээ үргэлжийн мөнгөд хайрлаж исэн, хайрлагч болно. Үргэлж хайртай байна шүү. За, үнэхээр сайхан бичлэгийг бидэнд явуулсан ээжт нь маш их баярлалаа. Баярлалаа. За, Жожогийн бас мартсан дурсамжуудыг сэргээж чадсан байх. Хэр гүн сэтгэгдэл төрүүлв. Тийм маш гоё байна. Тэгээд угаасаа л би ирэх хүссэн л дөө. Тэгэл одоо ч гэсэн ирэх. Тийм тэгэл намайг үргэлж тусалж дэмждэг. Үргэлж миний мөрөөдлийг дэмждэг. Тэгээд одоо дэмжсээр ч ирсэн. Тийм болохоор маш гоё байна. Ингээд хоёрдугаар шат эхэллээ. За дөрмийг чамд товч бөгөөд тодорхой танилцуулъя. Энд чиний таагааг үлдээсэн гурван эцэг их, таагааг үлдээсэн гурван хүүхдүүдийн зургийг дэлгэцэн дээр гурвуулангийн зөв байрлуулснаар чиний 800 мянган төгрөг 3 өрчигднэ. За хэрвээ нэгийг зөвхөн зөв таах юм бол хоёулаа 3 дахь шат руу 800 мянган төгрөгтэйгөө орно. За буруу таах юм бол 3 шатаар 600 400 200 гэсэн мөнгөн дээр унана. За. За ойлгомжтой юу? За окей. Ингээд нэвтрүүлгийг эхлүүлцгээе. За. За цаг явж эхэлсэн. Байж байгаа, байж байгаа. Ингэж мингээд эвлүүлэх шүү за. Тийм. Томруулж харж болно. За 42 секунд, 41 секунд, 40 секунд, 38, 36, 35, 33, За. 32. Болсон. Цаг болсон. Ингээд хамтдаа зөв хариултыг харцгаая. А дээр зогсож байгаа оролцогч танай аав мөн үү? Биш. За зүгээрээ дахиад хоёр сонголт байна. Ё дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Биш. За амжилттай хоёр бүдэрлээ. За одоо нэг л найдвар үлдсэн байна. 3-т 3 алтлаа гэж. Дэ дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Биш. Яа, өстө биш гэдэг үгийг даацтай хэллээ дээ. За ингээ үзэгчтэй Чожо маань 2 дугаар шатан дээр 3 гэр бүлийг гурвал ингээ буруу тааж 3 шатлалтаагаар 800 мянган төгрөгнөөс 200 мянган төгрөгтэй үлдлээ. За энэхүү үзэгчтэй бид зөв хариултыг харж байна. За Чожогийн сонголтоор 3 дугаар үе рүү нэг гэр бүлийг авч явна. Сонгосон гэр бүлийн нэг хамаатан садан олсноор нэвтрүүлэг дууснаа. За Чожогийн сонголтыг бүгдээр харцгаая. Аль гэр бүлийг чаашд нь 3 дугаар үе рүү авч явмаар байна? За Д. Д. За ингээ 3 дугаар үе рүү Д дээр зогссон гэр бүлтэй хамтдаа явхаар боллоо. Мөнгөн шагнал 2 саяас буусараа багад 200 мянган төгрөгөн дээр үлдсэн байна. Ингээд үзэгчтэй бүгдээрээ 3 дугаар шат руу хамтдаа явцгаая. Үргэлж хамт байдаг үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрүүл байх амархан Vitos брэнд ажиллаж байна. Үзэгчтэй нэвтрүүлэг маань амжилттай үргэлжилж байна. Ингээд 3 дугаар үе шатн дээр бид нэгэнт ирсэн байна. Ингээд чойжогоо өрн авъя. Чойжоо маань нэг л юм нурамгар харагдаад байх юм гайгүй юу? Өө, санаа ороод нөө биш. За аргагүй 2 дугаар шатн дээр 3 удаа ингээд бүтэн бүдэлдэж. Би одоо баг ганц удаа бүгднийг зөрүүлсэн юм байна. Ста алдах ирэхгүй гэсэн чи хэдийг алдчих вэ? Үгүй. 3-ыг алдчихлаа. Шууд нэг дор. Шууд 3-ыг нэг дор алдсан. За тэгтээ зүгээрээ хоёуланд чи бас би бол гярхай, хянамгай гэдгээ батлах нэг боломж байна. За ингээ үзэгчтэй Чожо битээр 3 дугаар үеийг хамтдаа эхлүүллээ. За хоёулангийн чинь үлдээсэн 200 мянган төгрөг 60 секундэнд за шаталтаагаар секунд-секундээр доошогоо унана. За мэдээч нэвтрүүлэг эхлэхээс өмнө 10 хамаатан саданг чамд маш сайн харуулan дэлгэцэн дээр. За сонголтоо хийсэн тохиолдолд одоо цагаа зогсооно. За. Болоогүй бол тэгэл цаг яваал энэ мөнгө унаалаа юм тий. Аха. Эргэлзэж байгаа оролцогчийг цаг явж явах хоорондор харна. А түүнээс наан чи бас оролцогчоо ингээд сэтгэлдээ мэдчих юм бол цагаа гяс зогсоож болно. За. За ингээ ойлгомжтой юу? Ойлгомжтой. За оролцогчтой хараа хоёлаа. За нэгдүгээр оролцогч. За ээж нь ч байж магадгүй. Эмээн энэ хүүхдийн эмээн ч байж магадгүй. За. За хоёр хүй. Аа. Охин дүүн байж магадгүй бас нэг тийм тайпын өмсөг өмсөгтэй. За энэ хүүхдийн ээж нь байж магадгүй. Хамар бол яг байна. Дүүн байж магадгүй. За дараагийн оролцогчийг хараа. Охин дүүн байж магадгүй. Үеэл нь байж магадгүй. За 9 дугаар оролцогчийг харъя. Ямар хэцүү юм бэ? Йоо ёо. За. За, ингээ болсон. Энэ дээрээс дахиж харж болдог болов уу? Одоо бол харах боломжгүй. Хэрвээ харах юм бол цаг явж байгаа хоорондоор харна. За. За. Ингээ үзэгчтэй цагийг явуулж эхэллээ. 3-ыг харъя. 3-ыг харъя. За, байж болох юм. За. 7 харъя. Байна уу? 7. За. Байж. За. Цаг явсаар байна. Явжээ. За 30 секунд үлдлээ. Хэрэгэлзэж байгаа оролцогчийг харъя. Цагийг зогсоох уу? Ёстой ерөөсөө юу ч орж ирэхгүй нөө. Яа, цагийг зогсоох уу? 14. Зогсоо зогсоо. За. Цагийг зогсооё. За. За ингээд 40 мянган төгрөгөн дээр 12 секунд дутуу байхад цаг зогссон. За ингээд Чойжогийн сонголтыг хамтдаа сонсцгоё. Хэд вэ? 9. Тгэлтэй юу? Тгэлтэй. За. За яах вэ? Хоёулаа зүгээр шүү дээ. Эн чинь Цэнгэн шоу нэвтрүүлэг шүү дээ үзэгчтэй. Бяцхан дүүн байж магадгүй харагдаж байна. Ингээд хамтдаа зөв хариултыг харцгаая. Ёс дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Мөн. Тэстэ миний сонголтыг дагаагүй нэг юм болжээ. Бурхан минь. За ашгүй дээ. Өөрийн сонголт өөр зүг гэж өстой энэ ахта. За үнэхээр Чойжо бол мэдрэмжтэй нягуур гэдгээ нэвтрүүлгийн төгсгөлд батлаж чадлаа. 40 мянган төгрөгийн эзэн боллоо. Энэ бол яндаа. Энэ бол үнэхээр энэ жилийн чи яндаа байлаа. Тий. Гэтэ 2020 он шиг л байлаа. Ой, төгсөлт нь алдаг өө. За ингээ үзэгчтэй. Дэгээс дээдэр зогсож байгаа оролцогчоос асуулт асууя. Та нар ямар хамаатан бэ? Аа, миний баг ах. Тийм байна. Яа, яг төрсөн ах дүүс. Тий, хоёр хүүхэд нь амар адилхан. Гэтэ хоёул яг ээж юм байна тий. Ер нь бол манай хүү бол нилээ ээж, охин бол ер нь жоохон хаалтгаа төстэй л. Тий. Тэгтээ яг ингээ уруулны энэ юм уу яг л хүүтэйг бол ахтайгаа бол яг адилхан юм байна. Тий, ахтай хоёр бол нилээ. За ингээ үзэгчтэй ямар тач Чойжо маань алдаж онож бодлож явсараа байгаа нэвтрүүлгийн төгсгөлд ялагч болж чадлаа. Тэ? Хамгийн гэмгүй зогсож байгаа юм харал та нэг хөөрхөн. Өөрийгөө юу ч болоогүй шиг. Тэ? Аха. За ингээ үзэгчтэй Чойжо маань нэвтрүүлгийн ялагч болж чадлаа. Өнөөдөр бидэнтэй хамт байсан, хамт бас дэлгэцний цаана бидэнтэй хамт тоглосон үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай. Бидний нэвтрүүлгийг үзэж дэмждэг хүмүүст гэр бүлд нь ад жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөе. Бас энд хуран цугласан, манай нэвтрүүлэгт оролцсон оролцогч та бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр эрүүл байх амархан Vitos брэнд ажиллаж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.